За, энэ хөөрхөн хэрэмний бэлэглэсэн цэцэг байна. <laughs> Хэрэм ингээд энд тэндээс айлын янз бүрийн газраас ийм булцуу, цэцэгний булцуу ухаж аваад тэгээ өөр газар ингээ аваачиж булчдаг гэсэн. Тэгээ тэрийг дараа нь олдоггүй. Тэгээд энд Канадад хүмүүс нөгөө хэрэмний бэлэг гэж хэлдэг тэрийгээ. Тэгээд энэ жилийн хэрэмний бэлэг энэ байлаа. <laughs> Ёстой хөөрхөн цэцэг юм аа. Юусэн миний тарьсангүй цэцэг энд. Одоо миний тарьсан цэцэгнүүд бол ингээд эргээ ургаж байна. Энэ жил болгон ургадаг цэцэгнүүд. Сайхан ургаж байна. Ирж байгаа хавар цаг гэж нэргүй юм сайхан шүү. Бүх юм амилаад, ургаад ёстой хөөрхөн байна. А би сая эдрийг суулгалаа. Эд нар ингээд нөгөө зөвхөн нэг жилийн настай. Тэгээд маш ийм гоё үнэртэй. Тэгээд бүр намар орой сэрүү ортол ургадаг ийм цэцэг байгаа юм. Ийм захаараа ингээд суулгачихдаг юм бэ. Ингээд тойруулаад..